Стандарт хэмжилт зүйн салбарын удирдах ажилтны зөвлөгөөн боллоо. Нэг улс нэгдсэн стандартад зориулт хөтөлбөрийг батлуулж хэрэгжүүлэх, цаашлаад салбартаа хөрөнгө оруулалтыг нэмэгдүүлэх, олон улсын төсөл хөтөлбөрт хамрагдах салбарын хүний нөөцийг чадахжуулахад голлон хөнджээ. Мөн стандарт хэмжилт зүйн салбарын нийт тэргүүний асуудал бол хууль эрх зүйн орчныг сайжруулах зорилт дэвшүүлсэн байна. Энэ асуудлыг засгийн газрын хуралдаанд танилцуулж цаашлаад хаврын чуулганаар хилцүүлэхээр төлөвлөж байгаа гэлээ. Мөн технологийн дэвшил буюу ухаалаг AI технологийн стандартын салбарт нэвтрүүлэх чиглэлд анхаарч бодлогын түвшинд хэрэгжүүлнэ гэдгийг шадар сайд тодтоглоо. Хуулийн методдоо нэгэн адил хэрэгэлдэг байх юм тогтолцоо руу шилжих нэгдүгээр шаардлага байна. Хоёрдугаар стандартын байгууллагын бүх салбарт стандартаа хэрэгжүүлэх талаар үйл ажиллагааг уялдуулах асуудлыг сайжруулах шаардлага байна. Гуравдугаар стандартын тогтолцоог олон улсын стандартын тогтолцоотой ижил түвшинд хүргэх ялангуяа гадаад улс орнуудтай харилцсан хүлээн зөвшөөрдөг байх стандартаа. За тэгээд энэ хууль эрх зүйн орчноороо дамжуулаад импортын болон экспортын бараа бүтээгдэхүүний чанар аюулгүй байдал тавих хяналтыг илүү сайжруулах. Ялангуяа энэ хүнсний аюулгүй байдал, хүний эрүүл мэнд тэгээд ийм хэрэглээгээд энэ стратегийн бараа бүтээгдэхүүн үйлчлэгээнүүдийн аюулгүй байдлыг хангах асуудал маш чухал. Импортоор орж иж байгаа бараа бүтээгдэхүүнүүдийг бүгдийг бид хиймэл оюун ухаан дээр суурилсан нэгдсэн систем рүү шилжүүлж эхэлж байна. Өнөөдрийн байдлаар Монгол улсад нийтээ 6732 стандарт хүчин төгөлдөр мөрдөгдөж байна. Хүчин төгөлдөр мөрдөгдөж байгаа стандартуудыг салбар бүрт мөрдүүлэх, хэрэгжүүлэх хяналтыг сайжруулах нь чухал байна. Стандартыг мөрдөхгүй бол заавал эрсдэл дагуулдаг. Түүнчлэн стандартын хэрэгжилтийг хангахгүй байгаагаас болж гадаад улс орнуудтай эдийн засаг экспортын чиглэлээр нээлттэй стандарт гэсэн нэг хэлээр ярьж ойлголцоход хүндрэл гарч байгаа юм байна. 22 оноос 24 оны хооронд 6 салбартаар стандартын үзлэг хийсэн байна. Үзлэгийг болохоор 3 тохиолдол хийж байгаа. Нэгдүгээр тохиолдол нь болохоор ажлын хэсэг техникийн хороо санал болгосон. Хоёрдугаар асуудал нь тухайн стандарт 5 жил болсон. Гуравдугаар асуудал холбогдох чиглэлийн төрийн байгууллага санал санаачлаг гаргавал тэр стандартын үзлэгийг хийдэг. Тэгэхээр ингээд аваад үзэхэд бол барилга байна, эрүүл мэнд байна, хүнс байна, аялал жуулчлал байна. Гэх мэтлэнгээр салбаруудад үзлэг хийсэн байна. Тэр үзлгүүдээр ингээд хараад үзэх юм бол өнөөдрийн ихтгэл дээр харж байгаас 2400 стандарт үзлэг хийсэн. Энээс харахад 500 орчим стандартыг бол шинжилэн сайжруулах шаардлагатай. Бас нэг 400-аад стандартыг бол дахиж шинээр бий болгох хэрэгтэй. За нэг 200 300-аад стандартыг бол энийг бол хүчингүй болох шаардлагатай гэдэг асуудал өргөж байгаа. Жишээ нь эрүүл мэндийн салбарт хамгийн их буюу 692, хүнсний чиглэлийн 650, барилгын салбарын 620, хөдөө аж ахуйн салбарын 460, уулуурхайн салбарын 349 стандартууд хэрэгжиж байна. Орон нутагт эрүүл мэнд боловсрол барилгын салбарын стандартуудын хэрэгжилт 50% хэрэгжилттэй гэдгийг орон нутгийн төлөөлөл хэллээ. 2025 оны улс болон шадар сайдын багцын төсвөөс зарим аймагуудын барилга байгууламжийг шинжилэхээр тусгажээ. Лаборатори, конторын барилгын асуудал байхгүй байгаа. Манайх хангаан бүсийн бүсчилсэн үйлчлэл Монгол улсаас баримталж байгаа бүсчилсэн үйлчлэлийн ерөнхий төлөвлөгөөний дагуу бол манайд жишээ лаборатори баригдахаар уг нь бол төлөвлөгдөж байгаа. Тэгээ энэ оны шадар сайдын зүгээс бол манай аймаг дээр сорьцын болоод конторын барилгын асуудлыг шийдвэрлэхээр зураг цэцэл маань ингээд шийдэгдээд явж байна. Мөн дараагийн дугаарт бол манайх хар хорин болоод бүрд үлцээ итгэхэд манайх бас газар тариалангийн бус нутгийн хувьд бол бас үр хариуцлагын тэр лабораторитой болох тийм зорилго төвшүүлэн ажиллаж байгаа. Ер нь бол эрүүл мэндийн салбар болоод боловсролын салбар бол стандартыг төлхөө сайн хэрэгжүүлэх тал дээр дор бүрний тэр чанарын баг нь дотоод хяналтын баг нь үйл ажиллагаагаа харьцангуй сайн явуулдаг гэж би ойлгодог. Хувийн хвшлийн болоод бас энэ баг санхүүгийн байгууллагч гэдэг юм уу те бусад арай тийм нэг зэрэглэл өндөртэй мөн шаардлага өндөртэй тэр газрууд юм бол иргэдэд үйлчлэх стандарт бол арай өөр байх. За Зохион аймгийн стандарт хэмжилтийн хэлтсийн хувьд бол бас нэн төргөнд тулгамдж байгаа асуудал гэх юм бол бас байртай холбоотой асуудал байдаг. За өнөөдөр мэргэжлийн хэлтийн байгууллага
талын одоо лабораторид ашигласан барилга үйлчилгээ явуулж байгаа хэдийч яг өөрийн бол одоо өмчлөлийн буюу тийм ээ ашиглах хэрэг нь бас хязгаарлагтай байдаг. За тэгээд дээр нь бас мөн им уруулж байна. За лабораторийн тоног төхөөрөмжийн бас дутагдaltaй асуудлууд байгаа. За шайзруул шинжилэл бас асуудал олон байгаа. За шатраатаагаар хэдийгээр шийдэгдэж байгаа боловч бас дутагдaltaй талууд байгаа. За мөн одоо пестицидийн үйлчлэл тодорхойлогч гэдэг юм уу те бас биднэрт өнөөдөр одоо орон нутгийн хэмжээнд пестицидийн үлдэгдэл байна гэдгийг юм л үзэж байгаа боловч яг ямар агуулмжтай, ямар хэмжээтэй байгаад байгаа, ямар төрөл тоотой байгаад байгаа гэдэг нь бол төдийлөн тодорхойгүй байгаа. За өнөөдөр одоо нөгөө бүсчилсэн хөгжлийн бодлого тийм ээ энэний үндсэн дээр бас хов аймгийн стандарт хэмжлэгийг түшиглээд одоо жишг лаборатори барих тийм төлөвлөгөө хөтөлбөртэй байна гэж ойлгосон. За энэ одоо хэрэгжиж игснээр бас баруун бүсэд тийм ээ одоо энэ дутагдaltaй байгаа, энэ үзэж чадахгүй байгаа аюулгүй үзүүлэлтүүд эднэрийг бол бас үзэх боломж нөхцөл биднэрт бүгдэж байна гэж бас харж байна. Стандарт хэмжил зүйн салбарын удирдах ажилтны зөвлөгөөнд 21 аймгийн хилцээний дарга ахлах мэргэжилтнүүд оролцлоо. Орон нутгийн төлөөлөл өнгөрсөн онуудад хийсэн ажил хяналт шинжилгээ, үнэлгээний дүнгээ хэлэлцэж цаашдын зорилтоо тодорхойлсон байна.